Сайн байцгаана залуусаа. Өнөөдөр би та бүхэндээ маш амархан 5 видео холбоосыг зааж өгөх болно. Тэгээд сонирхолтой сонсогдож байвал дуустал үзээрэй. За тэгэхээр хамгийн ихний холболт нь болохоор web transition гэдэг. Web transition гэдэг нь болохоор зэрэг камера аль нэг зүг рүүгээ маш хурдтайгаар хөдөлгөх. Одоо жишээлбэл ингэж янзын мод яг ингэж хийж байна. За дараагийнх нь болохоор дараагийнх нь камера ямар нэг зүйлээр халах. Ямар нэгэн зүйлээр одоо гараараа альсвал ямар нэгэн объект бол объектэнд хүрч байд юм уу? Өөрийнхөө таллаараа зэлэх боломжтой. Мэдээж хэрэг хамгийн их хэсэглэгдэх нь гараараа. Маш ингийн мод. За тэгээд дараагийнх нь болохоор ийм яг ингэж энэ яаж төсөлж байна гэхээр зэрэг ямар нэгэн зүйлийг дуурах, дараа дуурах эсвэл алгадчихад дараагийн зөвлөл дээрээс илэрх боломжтой. За дараагийнх нь болохоор юмнаас үсрэх маш амархан. Одоо та бүхэн харуулъя. Хэрвээ ингээд дүүрөө алхаад явж илаа гэж бодъё тий. Тэгж байгаад ямар нэгэн газар руу шатнаас ч юм уу ямар нэг өөр гадар руу өсөрч орох байгаа. Яг ингэж. Ингээд шууд солигдчих боломжтой. Дараагийнх нь болохоор сэгсрэх, камера сэгсрэх. Яаж хийх вэ гэхээр яг ингэж камера барьж агаад ингээд сэлчих боломжтой. За тэгээд энэ бичлэгийг яаж засварсан талаар үзэхийг хүсэж байвал үргэлжлүүлээд үзээрэй. За тэгээд одоо видеого янзалцгаая. Тэгээд яг энэ ажиглалт би өөрөө бичсэн дэлгэцийг гаргачихъя. Тэгээд өнөр харцгаая. Замын түрүүнд хэдүүлээ видео лип гэдэг програм руу орно. Видео лип. Энэ саяныхаа бичсэн бичлэгүүдийг одоо оруулж ирсэн. За эхнээс нь ингээд ерөнхийдөө баг 15 бичлэг хийсэн байгаа. Тэгээ эхний 3-ыг сонгоод засч эхэлсэн. За эхний оролдлого дээр хөтөлгөөдсөн баха. Үгээ мартсан. Тэгээд дараагийн хэсгээс нь стат авчив. За эндээс. За эхний клипээ таслаа. Өмнөх хэсгийг нь явууллаа. За тэрний дараагаар тэгээд сонирхолтой сонсогдож байвал дуустал үзээрэй. Яг энэ дээр таслаа. За дараагийнх нь web transition гэсэн орж ирж байна. Мэдээж энэ дээр нэг тал руугаа хурдан гүйлгсэн байна. Хэрвээ камера баруун зүг рүү ингэж хурдан явуулсан бол дараагийн үзэгдэл дээр мөн баруун зүг рүү энэчнээс ингэж орж гэх юм бол яг тасралтгүй эргэлдэж байгаад дараагийн бичлэгтээ орж байгаа. Тулна. Энэ бичлэгнийхаа яг энэ нэг сарнсын хэсэг дээр тасдж өгнө. Яг энэ сарнсын хэсэг дээр. За дуугта артлынх нь хэрэггүйсийг нь устгалаа. Дараагийн дээр болохоор нэг тийм сарнсын хэсэг дээр
сайн таслаа энэ хэсгийг нь устгаж байна. За тэгээд харахаар дараагийнх нь болохоор энэ болохоор дээшээ зүг рүүгээ тэгсэн байгаа. Яг энэ сарин сисэдээ бас таслаа. Тэгээд дараагийнх нь бичлэгийг болж байна. Нэр айл нэг байгаа. Яг ижлэхэн дээшээ хөдөлсөн. Дараагийнх дээр доороосоо дээш нь хөдөлж байгаа. Янз бүрс. Дараагийнх нь болохоор камера харах. Яг ингээд 5 харах болсон дээр нь адил тастаж авна. Дараагийнх хамчлаг байлаа. Маш илбэрхай. Эндэл хооронд нь яг тэр харанхуйлс хэсэг дээр тасч аваад дараагийн имжлэг дээр бас харанхуйлс хэсгээс тастаад хооронд нь илтгэж байгаа. Маш ингийн мөгөц. За тэгээд дараагийнх нь болохоор ийм. Дараагийнх нь болохоор чимээн дээр одоо алгаа таших юм уу хурууга авчирч дуурахад яг тэр чимээн дээр нь үзэгдлээс л харагдав. Тэгээд ямар ч байсан эдит хийхдээ бүр ингээд татаж жижиг болгож байгаа. Яг тэр яг нэг дойлын жижигхэн хэсэг дээр нь тааруулж тасдах хэрэгтэй. Яг ингэ дуурсан. Дараагийнх нь бичлэг байлаа. Дараагийн бичлэг дээр ингээд бичиж эхэлчихэд өөрөө бэлдэж агаад тэгээд дуурах хэрэгтэй. За одоо эрүүлээд харцгаая. Стад эргүйсгээ стоп. Яг ингэж. За дараагийнх нь болохоор мэдл алга ташлтан дээр байгаа. Машин зүгээр л яг тэр үйл процесс дээр нь тастаал оруулах болоо. Ямар нэгэн эффект ашиглах шаардлага байхгүй. За. Чүт жоохон үзснээр чинь тэгэхээр энэ артлахаас жоохон гэсэн. Ингээс хэлж болж байгаа. Дараагийнх нь ялгамжтай өмнөх дээр харагдсанаар ямар нэг зүйл дээрээс үсрээд яг солигдох хэрэгтэй. Тэгэд одоо яг энэ дээр харуулад хөл яг газарт хүрж байгаа хэсэг дээрээс тасчих байгаа гэсэн. За тасцсан. Одоо дараагийнх нь бичлэг. Тэгээд ямар ч зүйл үсрэхгүй зогсож байгаа. Одоо яг үсрэн
мөн адил яг хөл газар хүрж байгаа хэсгээр тасдаж байгаа. Гэж үү? Яг ингэж. Ингээд хэлж байна. Дараагийнх нь болохоор камера яг ингэж барьж агаад ингэж сэсэрсэн байна. Яг энэ сэсрэх хүч дээр нь сарилсан дүрс хооронд нь холбоно гэсэн. Манай хөгжимчд хэлж байна. За энэ мэтлэнгээр хооронд холбох боломжтой. Бүгдийг нь яг тастаад араас нь залгаад тастаад араас нь залгаад гэж боломжтой. За хөгжим дуурайх юм шиг өөр газар бичлэгээ. За өрөөндөө ороод ирлээ. За цааш нь хөдөлгөлцгээе. За тэгэхээр дараагийнх нь сэгсрэх байсан тийм үү? За тэгэхээр яг энэ ихний бичлэг дээр сэгсэрж эхэлж байгаа. Яг сэгсрэл энэ миний царай нэг юм сонин хэлбэртэй болж байгаа биз? Яг энэ сонин хэлбэртэй болж байгаа дээр тастаад авчна. Тэгээд дараагийнхан бичлэг дээр болохоор мөн адил хэлбэр сонирм болж байгаа юм. Аль болох одоо миний царай өөрийн чинь дэлгэцэн дээр баруун зүүн дээд булан дээр ингээд одоо толгой байлаа гэж бодъё л доо. Тэг ихний бичлэг дээр энэчээ байсан бол дараагийн бичлэг мөн адил энэчнээс явах юм бол илүү одоо мэдэгдэх хэрэггүй холболт болж болно. Тэгэхээр одоо хэдүүлээ хайж болцгоё. Эхнийх төр болохоор зэрэг энэ дээр баруун гар талын жоох энэ тэтэлтэй ууз. За тэгэхээр дараагийн бичлэгэн дээр яг ижлэхэн газраас толгоогоо олох хэрэгтэй. За ажуухнаар гүйлгээд үзье. За энэ хэвцээ гэдэг авч. За нэгэ тастаж аваад урдах хэрэггүй хэсгийг утгачихна. За одоо харцгаая. Ярьж агаад зэрэлж ингээд мэдих хэрэггүй холболт хийж болж байна. Тэгээд сүүлийнх нь бичлэг болвол одоо эдгээр бүгд үзэж байгаа энэ бичлэг байгаа. Ингээд хооронд нь холбоот хийчихсэн байгаа. За тэгээд өнөөдрийн хичээл маань та бүхэнд таалагдсан бол subscribe дараарай, лайк хийгээрэй, мөн найзуудтай түгэж өгөөрэй. Видео бичлэг хийх сонирхолтой найзуудтай шеэрлж өгөөрэй гэж хүсэж байна. Тэгээд дараагийн хичээлээр уулзлаа. Түр баярлалаа. Мөн юу хийж ямар хуу хичээл үзхийг хүсэж байна тэрийг комментэн дээр үлдээгээрэй. Тэгээд боломжтой гэсэн хичээлийг би цаг алдалгүй хийж өгч байх болно. Peace.